А гэхдээ яаж ч ингэж хоёр ийм улаан ийм зулгаралттай бүх бие нь ингэж зулгарцсан гэж бүх бие нь. А тэр хүн дөрөв давхраас унахад энэ шинжилх ухаандаа бол 80 кг-ийн жинтэй хүн байлаа гэхэд 1 секундээс 8 секунд унахад яг тэр 1 2 3 4 5 за бүр 1 гэж тоолоход тэр хүн яагаад тэр хувцс нь урагдсан, яагаад бүх биен зулгарцсан, яагаад ийм гадны нөлөөтэй юм шиг байгаа юм бэ гэдэг дээр та нэг яг нэг мэрэгчлийн хүний хувьд энэ олон нийт ингэж эргэлзээд байгаа байхгүй. Тийм учраас олон нийтийн эргэлзээг арилгуулах гад нэг та нэг яг тодорхой юм хэлээд өгөөч. Та яг энэ дээр нэг яг тодорхой би энэ дээр нэг а энэ шинжээчийн дүгнэлттэй холбоотой хэдийгээр бид нар бэрэгслийн байгууллагч гэсэн шинжээчийн дүгнэлттэй холбоотой асуудлыг бид нар энд тайлбарлах боломжгүй. Тэгэхээр зэрэг прокуророос зөвшөөрөлтэй, цагдаас зөвшөөрөлтэй, тэгээ цагдаагийн байгууллага энэ асуудлаа бас шалгаж байгаа учраас бид бол яг энэ шинжээчийн дүгнэлттэй холбоотой асуудлаар бол мэдээлэл өгөх боломжгүй байна. Манай мэрэгжлийн шинжээчд бол хуулиар хүлээсэн үүрэг хариуцлага хүлээгээд өөрснөө шинжээчийн дүгнэлтийг хариуцнаа гэд дүгнэлтээ гаргадаг. Бидний манай хуулийг та бүхэн сайн судлаад үзээрэй. Тийм учраас би бол шинжээчийн дүгнэлттэй холбоотой энэ юм гарчиж, тэр нь тийм гарчиж гэдэг дээр бол ямар ч нэгэн байдлаар хариулт өгөх боломж байхгүй.